Одоогүй шүү. Өсөө жоохон босоож үг. За яг чи өөртөө их хэлтэй л болно минийхөө. Тавлаа гэтэл тавзаа юу. Ахаастай. За. Босоож үг тавлаа. Аа, давуулж байна шүү дээ. За миний охин. За миний охин яг ахихаа алдаг татахгүй шүү. Яг л өөртөө их хэлтэй миний охин. За. Ахаастай. Тавлаа. Очиж шүү дээ миний охин. Гай фомат. Яг яах вэ гэж танаа. Таад очих юм гэн. Сайхан сууж гэнэ. За уулч тоногөөр юу вэ? Хүн биш ээ! Тоонгоод байна! За, такси юм авчруу. Ха? Такси юм авчруу! Гүй тэгмээр дээ. Нэг удаач гэсэн хүн дэг үний ярж үзмээр юм даач. Болоо шт. Нахүн ятар нь хаваа. Ёсо? Марчиж. Ухаангүй ноёнд урагшгүй албат гэж би чамайг зарж байдаг. Чиний байж байгаа царай аа. Заяа нь хайлтсан юм а чи нэр. Тэр нөгөө мом хүн гэсэн хус яасан. Тэр дөрөн билдэл явчихсан. За хаа нөгөө. Дулмгаа гадаа. За авчрахгүй яасан. Би танах руу чи дулмгаа намайг хөлөө нь мутгүй л дөгөд. Сандах намайг 3 хоног хойно наривчгүй. Би хойно нь хариулаад тэгсэн чин төмөр төмөө гэж намайг худгийн мотор худгийн мотор дугаа дугаа. Сэвэр ярьж байгаа юм шиг дурч гинч тээ. Сомын төвөр сонин сайхан юу вэ? Агууны наадмын битэл бүгдээрээ завгүй л байна. Санаас дондогоо охин харгуй дагуулж ирсэн. Хөө. Баян банзар бааш мөрхөд мод цагаалж байгаа. Мэдтгүй авгаа гаад хоторж наад үзнэ гинэ. Өргөн юм мэдтгүй би энэ муу өнөө маргааш дугаа дугаа. Та болсон. Хамаг замбараг болт юм энэ дэ түүгээд ярьдээ. Царингад нэг мэйс ирсэн. Дугуй. Мисэ. Яадаг мисэ. Гадаад суул үзэд янжин мисэ. Юуний мисэ янжин. Манжуур гэж мас минь. Янжуур инни мисэ юм уу? Чээрэ төрсөн он сарын мэдхийм шүү дээ. 73-ны 2 сараа. Утаад хөөргүй лсэн явж өгөн шүү юм аа. Нэг асуух зүйлүүд. Алдарт тавхаа наадмаар юу өсгөх нь мэдсэн үү? Бүргмэт төрөй шин дэлэлгэнэ шав шардаргав явчихлаа. Шардаргав. Гончиг начин. Эдийн засгийн хямрал их байгаа гэд хуучин дэлэл юм. Хуучин дэлэл. Тэг ин л таа бидний. За сайн уу төөнгө? Сайхан зүч нь. Сайхан оо сайхан. Та нар чи ирчүүд юм байж энэ зан гаргаад хов яриад байна уу? Мэ халуу юм уу? Халуу мэргүй хүүтэй арги гэдэг. Хам бас гол томтхой. Бахи бахи бахи. За чи юм дэжээд. Болно штэ бахи. Зат. Хөт юм уу? Наатан дурч байгаа. Танаа харигнаас хороогоод яхав те. Өчиг нь аккумулятор мартва. Бах бах хүчин.
чиний хамгал ажлыг амжуулдаг. Чи юунд ингэж хүн адуу гэдэг вэ? За хай. Юу вэ? Юуа? Та сайхан зоншиж байна уу та? Сайхан. Би энэ ор цэрэг ахынд ирсэн. Хотоос. Аа. Тий. Тэгээд ахаа цэрэнгийн дөө? Хүш ахыг нохоо гэдэг юм уу? Гуай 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 зүгээр бид нар тэгж гочлдээ чимээгүй байгаарай минь дөө. Тэгээд ах нөгөө тагны хөнгө үгээ олооч гэсэн. Ямар юмний юу? Тагны хөнгө. Тагны хөнгөө. Тим юу байдаг лээ? Яа нөө өгтгэн йогурт штэ. Оо. Тарагны гэж ярэ миний хөө. Аа, тарагны. Аха. Миний өгдөд Насир. Энэ ихтэй яваад гэрээс нэг тарагны хөрөнгө аваад ир. Энэ бета нарна. Чинь гоё өгтгэн йогуртаас шүү зэ ёо. Мамай чи дэсвэн юу гэдэг. Чинь гоё өгтгнээсэн шүү за. Миний өгдөд очиод зилгээ юм уучаад өрөөдөр за. Энэ нөгөө нэг ном сам уу? Ямар юм аа? Ном сам. Ном сам гэж? Хүүе, ном сам гэдэг юм уу? Тий. Яаг би багасаа ном сам гэж ойлгосон юм бэ? Сайн ба. Гөрөө ойлгосон биз дээ чи. Ой. А. Чи тавьж үзэх үү? Тэг юм уу хаа? Юу яриад байгаа юм? Муха замбраагүй юм яриад байгаа юм бэ? Сам тавьж үзэх чинь тийм замбраагүй юм уу? Тэгээ яа гэж вэ? Сам тавихгүй юу? Харахгүй юу? Оо, Диана уучлаарай би амар буруу ойлгочихсон ямар домбоотой юм. Чи яриа. Стаа вичсэн домбоо юм асуусна гүз. Оо, за. Баярлаа. За за би явлаа. Баярлаа та. Дараа тэгж явуул зү те. Аха. За бака. Ямар нэг ингэж төрөөд ямар нэг Сайхан зүйл. Сайхан зүйл. Сайхан зүйл. Аа, хүн аа. За, алдар дээ, дөнгө. Мөр хурдуу уяа юм лгөө. Эвдэг эвдэг. Яа, сайн сайхан. Алдар тавхагийн хурлын халууны өмнө гисэх ятуу. Арвдгийн хонгот байхгүй гэдгийг энэ яваахын чам хэлэхгүй байна. Ээ, хэлээ. Үнэн дээ. За, сайхан явчихвэл. За. Их чага таксиг нэг аваад ирсэн. Аа, аваад ирдэ. Би нэрэ боин дэл гэсэн үг ш. Эйн, лаа биш. Биш, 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 биш. Энэ биш. Бай нуу. Эй, чиндэ. За, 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 яах вэ, яах вэ, яах вэ. Эн хай тавгийн жигэ. За за за. За баярлалаа баярлалаа. Өгөөм буинтаа үн шүү чи нэрэ. Их чин цай чанжээ. Ор цай уучаад мордоороо заа ёо. За. Өдө төмөд дэвэр. Ажаа аа нуу. За, эч тэгээ гэлтэй юу. За. Тяах. Нөгөө хүүхдийн цээж зүрдэг номер хаваа. Оо, марч. Оо, эцэг чи дадалтаа. Одоо тэгэл яах юм бол чи наа. Наад бат. Миний хүүхд одоо Наймэргүй яг яах вэ? Одоо яана? Одоо би хасагдах нь байхгүй. Өөрөө таамарт таах гэдэг. Тийм, тийм ээ. Та чи тийм байна. Та хут хут. Эцэстэй дөнгөө минь. Наймэр захаад. Наачи түүнээ. Хайрыг сайхнаа, хайрыг сайхан өмөргөнө. Одоо нэр яах юм болж байна. Ah, да, а потом здесь это так, а потом так.
Да сайн уу тоног? Атан гах сайхан тусч байна уу? Сайхан, чи сайхан тусч байна уу? Сайхан. Аваадаа чи яа. Хоёр хөлөөр яваад исэн. Хөл дөвшлөх хунаатай болцсон багчна. Тэг дэнд байх наваг харин морь хоор дөр хоног оно гэж. Болж болж. За на чи бэрэх үү? А бэрэх. За. Сайн явж байна. Сайхан тусч байна, сайхан. За. Тэг явсан ажил бүтэмжтэй. Бүтэмжтэй. Загсийн бүтэмжтэй. Бүтэмжтэй сайхан. Оо за. Оо. Оо за. Ма. Антин яса. Антин. Мартич. Тэгвэл одоо антин барахгүй нэгээр явах үү? Тэр. Муу хүнийг зар зарсан өнөө өргөгчээ. Залхуур чивгээр өөрөө явчихад яад гэж юу юм? Наадмын бэлтгэл гарцаа ажилтай байгаа чи өөрөө харж байгаа үстэй. Чи өчнөө олон жил бэлтгэл хийлээ. Нэг удаа төрөө авсан чи хаа нэгэ? Төрүүлэхгүй гэсэн төрүүлэхгүй минь бэлдэл байж. Тэгэл балаа юм шиг төрүүлсэн бүх тагаал наадмын орой гараад намар орой эртгэе. Бүх ихнэр усныхыг нэг ядаж нэг төрөө авчих чин харчаад өгчих хийсэн би нэрэ. Аа, олон жил барилдсаных цол авсан үнийг хараад баярлахгүй яах вэ? Аа, миний хүү цол авч аавч хоёрыг баярлуулна тийм ээ. За за. Хоёр үг сөргөөд яах вэ? Дүн. Дүн яваад антин найдрий. За нөө анти авчрахгүй л одоо ингээд хэрлээд байх нь байна шүү дээ. Юу авчих хэвтэй вүлээ? Анти. Юу вүлээ? Анти. Бачи цаа уугаад мартаач ээ. Олон хүний захиас аваад бас юм юу гэхэл бол мартчихлаа. Санагара сахартай тажиуд мэн гэж. Алуу, энийг гэс муужаахад авчиад өгдөг. Муужаас сүх ахчих хурд. Би гэс энийг авчиад наалгаад тахаа энэ юм дээр ч болохгүй. Одоо манай сумын ганц урддаг уран сайхныг авч явдаг гэдэг байна хараа. Үхэж үхэж үлдсэн ганц баяа хурм нь нэмдэрчээд байна. Алуу, хурд авчиад хурд хурд хурд. Ашгүй мэн, ашгүй мэн. Чи нэрээ. Хай, хай тэнэг. Аяр. Боломжтой юу? Наадахсан чамаас үнтэй эд чихтэй. За. За туулаа. Хорвоо дээр хоёулаа ооны өвөр шиг хоёулах нь ич дүүс төрсөн. Би чамайг ажилдаа болгоод өглөө. Одоо чи гарыг гэж. Амьдралдаа болгоод өглөө. Одоо чи салыг гэж. Би чамд юу ч хэлж мэдэхгүй. Өөрийнхөө шиг болоо. Гар, сал, дуусаа. Ахаа олчихсан ба. За. Сонси, сонси. Амьс цатаар ярьлаа тий. Наадах чинь бол сонсохгүй ээ. Зүгээр чи гар. Мэдв үү? Би ярьж дуусааг байна. Өөр юу вэ? Өөр юм үүтэй тэгэл ажиллая гэж явжлээ шүү дээ. Нам тайван сайхан дөө. Чи өөрийгөө нэг хар та. Нэгдэх нэвсээсэ. Нэгдэх навсаа гэсэн. Утлаач ирсэн нэг л их том том ажил яриад явахгүй. Нэг их том толгой гаргачаал. За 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 за. Би чамд аль түрүүний хэлсэн. Зүгээр гараа гэж. Ой. Чаас. Чамаг ийм болохоор нөхөр чинь хаяа штий. Хатуу боловч үнэн хэлчихэ. Хаян хогчин чи. Хаяа.
Нөхөр өтөөрийн амьдрал танд ямар хамаатай? Танд ер нь ямар гай болсон? Та яадаа? Зүгээр л би нэгэн дамжуулах гал орж ирсэн. Та яадаа? Эцэс би таныг ч гэсэн ингэж ярьж байгаа бол би мэдэн заяо. Яруу ч гэсэн хин ч гэсэн ярина шүү дээ. Та яадаа? Зүгээр л ажиллаа ярина үү чи? За чи байж. Би ч амруу эргээ залах гэх юм. Монголын мэдээний хуудсанд. Яасан бэ? Уцаар ярьж ирсэн юм. Амгаас засаг дарга ярьла. Манай арга булгаас нэг хүнийг төрийн одонгоо шаналж байгаа гэв. Тэгээд овооны наадам дээр гардуулж өгөх юм. Тэгээд бүр дарга таныг энийг дамжуулаа гэсэн үүрэг талбар оноо. Өөр. Но маргааш ингэ хийчихээс. Энэ нь шүү дээ. Маргааш чи надтай хамт явна шүү дээ. Тий, тий, мэдж байгаа, мэдж байгаа. Хоёлаа хамт явна. Зүгээр үү? Тий, зүгээр. Дарга би нэг юм асуучих. За. Тантай хамт явхтаа маргааш нэг инксгээд явчихвал яаж вэ? Зүгээр л шүү дээ. Аа, солих хэрэгтэй юм байна. Энэ маань гайгүй байгаа. Бурхан надад ийм нэг илгээж байхад ингээд л хараа цагсаад ах уу эргүү юм уу? Тарайт! Давчо! Жихнэ хуру үүгдээ бодооч! Болооч! Бодс! Яатга маш бай чи. Ухсан нэс чи. Дооч. Да даалгамаг даалгамаг хилдэж яа. Дооч. Ин татар. Хинч ч болохгүй заа ёо. Наа тийгээ байж ах чи зүгээр ажил алдагдуулаад. Яа жоо юм чи? А? Яа жоо юм бэ? Чам тэлүү аа. Юу юм? Саах мэдээ. Илчээч те юу юм чи? За чам тэлхгүй. Илчээч те хаш. Юу юм бэ илч? А? Юу юм? Огн чи хэлэх юм бол аа байлна л да. Хэлгүй. Илчээч төөнгөө. Миний хөш илч хэлдэ. Юу юм бэ? Манай ар булгийн амнаас нэг хүн төрийн одонгоор шагнуулж байна. Би юм уу? Чи юм уу? Би юм уу? Баярлаа төөнгөө. Баярлаа. Яа? Оо нөө.
Яг энэ чамд үгүр гарах гэсэн. Нэгсэн чинь догоо чамд хонь гаргацсан байх юм. Ичээд байх юм аа би. Миний нас. Амнаас нь байн алхтундаг. Ар булгийн ачит тоног гэж сагаандаа чи. Живлийн ар булгийн айлуудын бүхэл ажлыг хийж байгаа шүү дээ. Чамайг авахгүй эдгээр яах юм? Дуусаа. Тимсдэ. Өөртөө итгэлтэй байзаа. Аа, аё. Чамд өгөхгүй хин дөхөөд. Аа, бас. Тэгэл гэрбэ. Айл энэ төрөй. Ол. Шоод миний ихнэрээс арх нэгтэг химбэ. Жин нүүргүүд бүхсэгдэг мө төнгөгөө. Химжээ хязгаараа мэдэн шүү. Чи баярлах хэрэгтэй. Алтан гадстай хүнтэй арх ууж ингэж чи амьдрал данд хохтох юм аз. Ойлсно. Чи яаж хараад байгаа чи? Бар зам задах нь. Зайчи. Шиг юм дээр баяа айлын хоол зохгүй л дээ. Муу нахай дэстэг. Хуцаа, хуц. Манайхаа зөөр айл хон гарахгүй шүү дээ. Ой! Хүй тоног! Чи чинь дэмэр юм аячих уу би? Оо, хими! Хаан ингээд зоогийнхоо сонгид үүрэгчээ! Тогоога! Үүт уухан бэр! Ухайс! Одоо бүр арих уудаг болоо ичи! Оох шалтгаараа да! Чамад ямар юм нэхэн шалтгаа байдий! Тайд сайхан мэдээд болохгад тоогар уусан! Байдгу! Надаа юу? Хэ! Ча! Ну, номерий чайдж! Уу, ашигүй дээ! Най, адсан дугар шу! Хэ-хэ! Най, ой, ерлэгч дээ! Хоэр нэ байгаас дээ! За! Уу, чийчи бүр хөгжи бүгжи бэр солиар цэвж гам шу! Пу! Ну, наргарай хөгжи бүгэх бач! За, тэр наргарай бэ, хой! Ямар сайхан мэдээ бай! За. За. Аа ингэ дунгач. За аа. Оо. Аа мөр байлнда. За. Ма ар булгаас нэг хүн төр өдөгөр шагнуулж. Төр. Би зүгэ танд тулгаад яарав дэрч. Ээ, гялсаа минь гэж. Ээ, ашиггүй минь гэж ихнэлтэй очиж дуулгах минь. Би амтжээ. Ой! Хөөе! Тамистэй! Ачмиг атмистэй! Оо, гүмшэнэн даа ой! За. Йоо. Аа. Аа, дэ. Арт нэ. Хөгтөд. Аа. Манай хөгтөд. Аа, манай том хүн байна.
Ади. Ма. Баярлаа. Энэ миний дунд бондгор шохан одын октны үржилээ. Баярлаа. Яв. Ой. Миний багахан. За. Ма. Эцэсэн чи юм бэ? Аа, энэ хараа. За, гангина. На минийг. Минийг энэ див цагав. Э, тэр энэ хотод. Энэ хотод очир байгаа шүү. Ай яа яа яа. Аа, нэг үс. За. За, гоч. Хап. Дэ. Ата. А, би. А, ата би миний яг нэг цаг доо. А, би дуусахгүй. Дуусах. Би дуутай өгнө. Үшэ болооч ээ. За бай. Юу болоод байгаа юм бэ чи? Ха? Гэхдээ нэг өдөр хэцүү хаяад явчихаар ингэдэг байхгүй юм. Үшэ болооч ээ чи. Чи энэ төгсөн хүрээ хийж байгаа бичээ. Тэр анти аав нь. Тэр дуутсоо чи. Гүйс юм байна. Үшэ болооч ээ чи болооч. Үчи уух гавьяатай байж арих гудрал та чи. Ядас нэг нэг төрөө авчаа чи уул та. Хэл хэмтэй байж уул та. Хэл хэмтэй байж арих уу. Бас. Бас. Ко башал та юугаа игээд идэх юм бэ? Бачаа чи. Чи дуусахгүй дугаа чи. Ишин сурч идэм үү? Яв. Яв чи тэр мод. Наад нөхөр чи алтан газар авчаад байна. Юу нэг чи алтан газар. А? Сайн юу гэсэн бэ? Сая алтан газ гэв үү? Чи яаж мэдсэн? Ордогч даргын өрөөний цон гонгорхоо ярьж ийсэн. Авын надан дээр танаа нөхөд алтан газ газ өгнө гэдэг. Бичлэг ид надад итгэхгүй юу хийж юм хотл байцгий. Хүши. Авца. Сүмэстэ авчих хийж алу баяр хүргэе. Авчих за. Уучлаарай ястаа муухай зандарчлаа. Суу. Суу минь. Авсан баа. Авчих за. Атосо юу вэ чи ямар баяртай үл явлаа. Аа. Яа тий өнөдр уусан шиг оо. Миний маань чи мянгад болчих. Дээр нь сумын очин төр засаг харж үзтгэл юм байна миний аниг. Оо өнөдр сайхан ууцгаая. Сүхээ. Тэр нэрмэл аваад тэр амтар дотроос. Амтар дотроос би цапит хараа олоогүй шүү дээ. Амтарс бай. Чи яахгүй. Оо, миний хөдөлмөрийн хараа. Цаана би читгүйхгүй юм. Ийм амжилттай хөдөлмөрийн чи. Амстуу. Тэгэл үе яах вэ? Тэглэх ингэ нэ. Сонс. Одоо энэ овн надад биш, овн надад миний шавь төрүүлсэн шүү. Заагш. Энэ бол өндөр хариуцлага болчихлоо шүү дээ. Заагш. Миний наад юу яах шүү. Найрын нэг юм чи боддоо ямаар энэ нэг гоё тийм сайхан найр хийнэ а тийч хотод сайхан наада сайхан хотод юм яриад ирдэг юм яаж хард юм шиг чуудаа бүтэн нуугаад байсан юм чи заана дрона го о цо өнөөдөр сайхана о цо хэвэ тийг юу яах чиний баярлалаа бэ найр о Миний хүү ашхаа үзүүлнэ. Тэгэлгүй яах вэ? Энэ бүхий талгас нарийн. Зүв. Найрын дээр шиг хүмүүс дараа жилийн наад өнгөрөхөд ярих юм тавигддаг. Үгүй ч тэгэл. Хоёулаа авааны наадмыг одонгийн наад болгох шүү. Хөөе. Энэ мөнгө аяах хэрэггүй гоо. Ерэс нэмж авъя. Гүч хайчих нь вэ? Мөнгө аяах вэ? Гүч энэ дээр их бичил та эн чинь. Ой, нэри бичиж байгаа. 20 мөнгө аяга бай. Авь. Эч. Уу. За. За чи сумын төв орохтой. Сагийн төв эрхлэгч наран гарахтай уулзаар. Яг юм. Нэрэ мартах шах чи. Гүй найра хөтлүүлээ эн чин. Шүлэг дуу зохиолгоё. Дуудуулуулъя. Юу хийсэн хэлэх үү? Би одоо явчихдаг. Хүй хүй. Гүй чи тэр за чи тэр хүүхэд дагуулад яваарэ. За за. Бас. Наш. Чи яаж үжилээд байгаа юм бэ? Чи өөрийгөө хардаа. Чамд ямар ч гал цогаад. Чи энэ амьдралын тээшний бүх юмаа чи ар гэрээ асуудлаа чинь хаалганы ард орхиод ороод өгчтэй заяо. Чи голоошо тайлаад энэ тайзан дээр гарч өгчтэй. Ер нь би чамд хэлчихэ. Чи сүүлийн үед их бие тоож. Энэ өчөөхөн амьдралдаа чи сагж яа мэдөө.
Энэ амжилт чинь эцээд надтай холбоотой. Би чамайг энэ амжилтанд үргэсэн мэдөө. Болли! Сүүчийн сайдын түгэл чи аваа. Би болчи, би болчи. Зүгээр чи аваа гэж мэдөө. Чи дуудаа. За хэлэх юм байвал хэл. Сара, бачаар ах нь одоохон ороод ирлээ. Эх хүмүүдэд наадамчдаа. Туурайнаас нь газрын өнөр, тохноос нь хөлсний өнөр, төгс үнээс нь тэнгэрийн өнөр өнөцсөн адуу химэх амтны хэмэр зонбоогоор алдар туяачийн болцол хагсан тавхай уяачийн төрийн нутгийн нарийнд тавтай морилно. 100,000 тогрлах. Дээрээс нь хурд дуудмын дааг. Дүн өглөө яг цагтаа. Хүнд битий хэлээрэй. Асуул. Одоо энэ овооны наадам чинь овооны наадам шахихын наадам болж магадгүй юм шиг байна. Төрийн одонгоор ингэрийн цолох юм шиг. Хөөх за. Тэгэхээр миний дүнийг яг тэр наадам одоо минийх болохгүй гэсэн юм. Харт гасрын одоо мийн тийм гэж чи өөрөө надаар хэлүүлэхгүй мэдэндээ минь даа. Гол нь таныг сайхан магтаад явах юм байна тийм ээ. Хм болно асуудалгүй дүн өөрөө бүр шүлгийн сайхан цохооч. Цагаан таны нэр усыг оруулаад цол хөрөнгөийг оруулаад тийм зүг сайхан болчих. Болно тэр бол асуудалгүй болно. Тэг нэг юм байна л хаа л та. Нөгөө нэг төлбөр тооцоо тийм нэг гар цайлгах энэ төр гэдэг нэг юм байна шүү дээ. Тэрийг яах вэ? Тэр талаар ахын бодсон юм алга байл да. Нөгөө би ч үгүй бодсон юм л да. Тэгээ нөгөө чи манад дэлгүүрээс нэг бараа зээлсэн юм байна шүү дээ. 49,754-ийн тэрэндээ ахын алгатаал чи очоод ячих. Одоо энэ чинь ямар хүүхдийн хүсний найр биш тий. Таны төрийн одонгийн медалийн найр гэдэг одоо таны одонгийн найранд. Тэр чинь бас нэг та бас жоохон өнжигтэй загнах хэрэгтэй шүү дээ. Гар цайлгаад. Залтай шүүжинэ. Зорийн нэг. Наадгаа гой өсгөө дуулдаа. Чи ямар хурын найран дээр дуулж байгаа юу? Наа чин төрийн одон медаль гэж бодоод дуул. Өсгөө. Ингөө өсгөө гэж байна. За зоо минь. За тавирлах. Дүнглэх цагтаа. Нэгтээ миний дөө. Нүг 50 гасаад тэгээд ахна. Тэ 50 юу гэж тэ? Стоп, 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 стоп. Дахиад. Бүгдэр яг та нар хайрцгаа алдаад байна шүү дээ. Дахиад юу? Мас хүтсээр хонёр. Аа. Тохрийха. Дүн өглөө хідэн цагт явдаг жоо. Тий, хідэн цагт. Өглөө яг цагтаа асуудал хөт. За баярлалаа. Баярлалаа. За. Тоо таваарай.
юу нэ таартай. Зам зам зам. Өгшин, өгнийхэн алтан гацны дайрыг яхсан нэмчихтэй юм. Өгнийхэн тав гаргасан. Манахаас 33, танахаас 22, нийлээ 55 хүн. Би ч алтан гацны эзэн байгуул. Тэгэхээр яхаа танахаас 33, манахаас 22 байди. Үгүй яг тий. Танахаа угаас ахт төсөөд юм яг 22 хангалттай. Тэгээ гаргачихсан. Миний өгшөө 20 жил ном эвшээлэгснээр хэрэгээс нэг гаргалаа шүү. Өндөр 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 дуудаа. Одоо алтан гацны эгнэр залгар бай явж ингээд энэ хавийн хүүхнүүдээс шүүгэлдэх багтаа. Энэ гол би авахгүй бол өөр хэн авах вэ те? Харин тийм миний өгшөө авахгүй бол хэрэг авах. Биш. Найрын дээрээ нэг хэдэн литр йогурт авуул яасан. Йогурт гэж үү? Чи одоо йогурт мэдтгүй юм. Тараг. За ингээд тэмээ гэхээр ямаа гэдэг. Хизээ найрын дээр тар тавьчихсан юм. За насаа төгшнө. Бүслэх оогоотой очив. Бол бол бодог шин богтуулчих. Ямар ажилт юм аа. Юу гэнэ? Юу гэж вэ? Юу гэж вэ? За насаа. Алтан гац авчаад юу гэж усааг явуулж идэ. Онгоо. Уу чи ч одоо аваагүй ээж ингэж авахгүй бүр галзуу хнаа. Алтан гац авчаад ингэе. Чам баярлуулна. Би ч бас хэлсэн амдаа хүрдэг ир хүн шүү. Чи сонсох уу? А? Сонсох уу? Би ч хэлчих үү? Хин ч ам 100 өнөглөө. 100. 50. Мэд. 50. За. 50 шүү. 50 он чин чи сайхан өсгөөд тэр чин 100 болно шүү. Гончхоо сайхан. Чи сайхан ажил хөдөлмөрл малаа өсөг. Чи энэ үтгэр арт үндэ харуулалтаа. Би юм биш ээ. Би чи бас юм. Бас чадвал чаддаг ир хүн байхгүй юм шаруулах хэвээр байна. Тийм байна. Аа, нэри. Багага би тэнд нэг юм ярих. Батя минь хэ. Чи цуг авчраач. Оо, нээрээ тийш тий. Давхаа. За байж юм нөхөө. Миний 40 үгүй юм ухаантай хөөхт юм аа. Найрын гол зочин чи шүү. Заавал ирээрэй. За юу. Тий. Вай хаа. Малгааг нь орхицсан баг. Сомын дуурж авах гэдэг. Сомурж. Найрныхаа юмд бэлдэе. Амтай ах дүү нар ирнэ чи. Одонгийн нарыг олигтой ийггүй болохгүй гоо. Яха. Майха. Тэгэхш. Нөгөөдөө хэлээ, нөгөөдөө хэлээ. Оо, нээри тийш. Заахаа, би чамд нэг хурд удмий. Гайгүй хөнгөнгөлтэй залуух юм уу гэмэдв. Гали болгох хүний юм ч үгүй. Өөрийг сунаатай болохгүй юу? А? Та миний дөө. Ах их чөрн явчаад ирээ. Ороо сайхан хоол унд хийж идээд амраад байж гараа. Заа юу. Минийха. Өөрийнхөө гэрч байгаа юм шиг дураараа гараа. Шивэлсэн хөрсөнд нь эрднэс нуусан хөндид нь тарай наахсан хацсалд нь ашаан өргөсөн хайртай нутгийн зөрийн ирсэн улс төрийн яамны ажилтан урлаг соёлын тэргүүний ажилтан та бүхэндээ сэтгэлийн хатаг эдгэлийн дугаан өргөн бол мөнгөн аяг цагаан сүтэгэ өгтөн авч байгаа мөн хүлэн оноо. Сайн. Сайн дээ. Сайн. Манай сумын хэцэн юм бэ? За! Сайн байна. За, за, засаг тага тандар нэж жол жохот ажиллая. Юу? Хэрэггүй хүмүүс алтан гац зөөл хоёрыг гэж. Төөний чи юу ярьж байна? Сум орн нутгаараа хичнээн жил өөдөлж иж аригч маяг ганцыг авч яах. Хэрвээ би мэддэг бол чамч гэсэн өгчмөр шүү дээ. За, би завгүй. Хүс төөнийг! Чи нөгөө баян уур яасан бич? Одоо!
хамаг. Тэгээд энэ хүүхдүүд миний дооны хань бүжиглэх юм те. Тэ арай ч хөнгө зүст хүүхдүүд олдоогүй. Олтно олтно олтно. Манайхаар орох уу гэхлээ. За. Энэ хүүхдүүд ингээ сайхан. Зүгээр ажиллаа ингээ. Сайхан амьдарч байна. Энэ нөхөр хашаанд найз ингээ сайхан үхрийнүүд нохоо шүү гэж бодлоо хэлсэн байна. Сайхан. Найза. Найз нь дахиад алтан гац адс авчих. За тэгтээ тэг. За. Багшаа. Би нэг авчих уу? Хаш. Чамд хүн дитэн. Цаашаа. Энэ гурав тэгээд яаж болохгүй? Яагаад ч болохгүй. Миний хань царай зүс сайд октод байх хэрэгтэй ойлгосноо. Энэ наадмыг надаар чимэл чим эсвэл боль. Чимнэ чим. Зумаа цагаан алтагаан би. Ха ха. Зүдэлж сэрдэг. За сапэ. Йоо йоо. Сайн сайн байна. Ямар сүлэн байж байна. Я заахан зүсэж байна. Заахаас. Э манай нарангар байнгын хөгч юм уу? Тэ. Та таны наача алтан гац гэсэн үү? Тий, алтан гац. Би нөгөө Нарангарвын баярын засуулсан та оруулаа өгчгүй. За тэгэхээс. Үүнтэй ч хоёр гараар байна. За. Эй, ста гоё юм аа. Хай! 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 Нарангарва! Нарангарва миний алтан гац. Нарангарва! А хоёр тэмдгийн жалчлаа л да. Тэгээ юу гэж хэлж өгнө? А наад бодоод байдаг. А наадми толбоо орох нөргөө ултхаад байдаг. Яа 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 дөө. За дарга. Энэгээр сууж байгаа улсууд бол манай сумын урд тавьдаг улсууд аа. Оо за. За миний энэ баруун гарт сууж байгаа бол Довчин хэргэн. Манай сумын Харваач. За энэ хүн бол сумын начин Хожиг. За сайн байна. Алтар та яаж тавхаа. За сайн байна. За би хотоос ирсэн яамны төлөөлөгч. Оо за. Манай сумын төрийн дээд чагналгаар бол ирсэн та нар мэдж байгаа үү? Оо, шагнал. Оо. Шагнал. Тий, би ч нэг давчин гэжте нэр. За. Одоо миний нээцэд дуулах гэж. Юу яриа? Би сайхан зарлаа. Аа. Би энэ сайхан наадам дээр ингээл нүцгэн дуулах уу те? Юу гэсэн үү? Би төрөөс одон алсан төрийн дуучин хүн. Би алтан гацтайгаар дуулдаг. Оо. Манайх нэг тэмдэгтээ дуулж нүгүү нэх анзаарахгүй зүгээр хамаагүй сайхан. Сайхан дуулхад л болоо юу. Хамаатай. Хамгийн их хамаатай. Йоо. Тэр нөгөө хөнгөө өлөө төнгөө өлөө. Явч миний гацыг олж ир. Өч заавал тэмдэгтээ дуулах гэдэг юм бол найзгийн тэмдгийг зүгэд болчих. Йоо. Би одоо тэгэл нэг 80 жилийн тэмдэгтээ дуулж яхав те. Үгүй ээ. Энд чинь 80 биш 90 жил өөй. Алаараа төчөө. Би алтан гацтайгаа дуулдаг хүн. Төрөөс өгсөн төрийн дуучин хүн. Йоо. За чи найз. Тэгвэл хоёр дуугаар болчих зүг ганцхан л болчих зүг. Хүч тий. Үгүй ээ. За чи. За. Өөрөө зүг зүгтэй. Хөө. Төрийн дуучин даа цаа. Момнагийн бом могоо хийрэ. Сумын инжидин анг медаль. Сумын сэний төрийн клубын эрхлэгч. Хамгийн надам дүрүсэй, хоо хэр мөр мэнэхо.
Цасан дээрээ мунгалсаа Цагааг чихүүний хунаг юмагуу Цагийн адам түрүүсээ Бого хээр мөрмэнэхүү Бого хээр мөрмэнэхүү Бого хээр мөрмэнэхүү Бүтээ дэгдэг нь адвай хай сүхээ Жоган доошо сууч Дараган Түрүү бараа яаж байлх гэж Нэг сайд үгэр бүр Бүхийн байна ямар байгаа мэлтар Моцикл Сол юм байна Сур харвайн дото байш гэл яо Хүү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 ү
Хөөт нь 40 мянга төгрөг. За тэргээрээ байлцах. Би дараа чамд өгч мэдв. За. Айр их янз юм байна. За миний ань хичээгээрээ. Аава, амжилт. Мөр бүх гэл хошуурцгах юм да. Уг нь энэ чинь 93 наадам юм шүү дээ. Миний хөрний өмнө гисэх дөрвөн хөлт энэ хонгорт байхгүй аа. За. Ая. Бүтгэл дөрвөн хөлт. Ба. Байста. Атн тайч наадам, төрөв тайч наадам боллоо дөхөө, тийм ээ. Аа тийм ээ. Энэ тахын дагуун насны тахын мэ тахын дэпэм. Комиян атта туурас тавхан дүмэн дүндүү хамтсараа хүрэн аман хөтөө энэ сайхан таун баг тэрээ матын тат багнаа царгын жата түмний хөтөн хөлөө мусмен амби үйлэн бийдэ оосий өнөөдөр манаас мун бас нэг баярлуучтай бахархуучтай үйл явц болж байна. Энэ юу гэхээр манаас мас шинээр алдарт уяаж тодорж байна. Сунда 3-4-9 нарик авсан энэ уяачийн хөдөлмөрийг төр засаг өндөр өнөрч төрийн дээд цагнал болох алтангаа цодгоор дагуу шагнасан байна. Төвөөсөн дараг гадуулж өгнө. За, таг бацгаано. Миний мөнгөний ард ирэхтэй. За. Ерөнхийлөгчийн зарлигийг үйлс танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгчийн дугаар зарлигаар алтан гац судангоор шагын сугаар. Тавхан түмэн дэмбэрлээ. Ой, юу вэ? Тавхан түмэн дэмбэрлээ. Авхан төмөнд имэрдэ. Дарга энэ хөвгт. Юу алдарт уяа чи энд юм бэ? Ингэсэн байна л да. Аав нь мордоо уяхдаа хүүгийнхэн нэгэн дээр уяад ахгүй. Одоо тэгэхээр аав нь гардуулчихгүй. Юу яриад байгаа юм бэ? Эзэн энэ хөвгт юм байгаа юм. Чи гуйлд ангил заац юм чи энэ хөвгт л биш үү? За тэгвэл та одоо гардуул. Оо. За. За тэгээд
За чимүүгөө манайхаа. Унсан бүхтэн хурдан байж, уйсан морин хөнгөн байгээ. За. Улс орондо наадамда олон төр аваарай. За юу миний дүү. За за за. За бүгдээр. За за миний амжилт хүсье. За. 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 За баяр хүргэе. За баяр хүргэе. Наад хөөгөө хайваа. За баяр хүргэе. За. Дээ юу сэний юм бэ? Чи юм бараг дэжсэн. Аа хөргөлдүүлсгээ. За, бидний хайрч байгаа энэ манай замаа хараач яа. Үзлээ нааша. За, одоо бүгдээрээ үзүүл түрүү бүхөө үзчихэд, соёлгоо үзчихэд, тэгээд энэ наад мөндөлд мэдөө. Тэр орой аа, чимэг үү. Орой бүгдээрээ сумын хөлөв дээр гүйлжтэй. Такс 1000 төгрөгөө. За, тэгээд орой үзчихэ баярлаа. Давга. Оо. Наша ороод иртэ. Яасан. Наша сууч. Мих болгондо эрттэй. Үй болгондо бяртай. Төмөн бүхийн төрөө магн олж аваа мих. Төнийг мөн гойлгочихсонгаас ганц боллоо доо. Хүү яг одоо авлагаа сонсчих. Дараа нь боллоо гэхэр гордод ус хараад идэв юм биш. Хөөе. Чи зүтэлсэн. Зүтэлсэн. Чи зүтэлсэн. Зүтэлгүй яа дээ. Чиг дүүпи ирэхлэгч наран гаравтай уулзсан юм шив үсттэй. Уулцаалт. Чи уулзсан. Уулзалгүй яа тий. Чи очсон юм. Өнгөжл. Төвөнд ирж чи. Яг ч явж байна. Сайхан зусцгааж гэнэ үү? Сайхан. Чиний хүчиндийг сайхан зусч байна. Авгаага. Маа, барич адуунч тавьчих шүү. Яах гисэн бэ? Чи тэгээд тэр чигт унахгүй байсан. Хөлдөөжлөх унаатай байл та.
би хүнд өгсөн юм хуцааж авдаггүй. А, засаг дараг. Наадам дээр гард болох жагаад марцсан гинэ. Таагүй алтан гадс. Чи наад хүнээ сулгал дээр үсэн юм буцааж өгөөч. Явч. Маа төмөртөө чин төмөргөө болон за. Тэр дуучин чин дахиж дуулахгүйгээ явжлээ. Э тагард нэг сонь мэдээд болох уу? Яса. За. Сосомын надан дээр тагурыг засаг дарга заавал байгараа гэсэн шүү. Яах чинь вэ? Гүй яа уу зүгээр л ирээрээ л гэж яахгүй юу? Тэгээ бас зүуд ч мүүдтэй тэмхэлээ.